Ингээ шоу миний нэвтрүүлгийн ээлжид зөв өнцгөө болом та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн дугаар маань нэлээд сонирхолтой хүрэх болно. За яагаад сонирхолтой хүрэх вэ гэдгийг та бүхэн үргэлжлүүлэн хүлээн аваарай. Өнөөдөр бидэнтэй хамт Чел Ах маань хамт байх болно. Эгэлтэдсийн 2 дугаар сувгийн үзэн сугаа, шоумен нэвтрүүлгийн үзэн сугаа нийт Монголын цаглог хямралыг залбоолог залуучуудад энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Намайг одоо эмэгтэйчүүдийн баярын тусгаад дугаарт яагаад эрэгтэй хүн өрсөн юм бэ гэж хүмүүс гайхчихж магадгүй л дээ. Би өнгөрсөн 5 жил Монгол улсыг бүтэн тойроод нийтдээ нэг 870 орчим мянган хүнд ээжийн тухай одоо лекц уншсан байгаа. Яхара эрэгтэй хүмүүс ээжийн тухай лекц уншдаг юм бэ гэж бодчихж магадгүй. Зүгээр л манай холбооноос санаачлаад хүний одоо сэтгэл зүрхэнд хоногсон тийм сайхан лекц сургалтуудыг зохион байгуулад энүүгээрээ дамжуулаад нөгөө нэг Монгол ирээдүйн улсын хүүхд багчуудын яс суртахууныг сэргээнэ гэсэн тийм зорилго агуулад анх төсөл хэрэгжүүлээд тэр төслийн ажлын хүрээнд бид нэр одоо Монгол улсын өнцөг боломжит очиж сургалт хүргэж явлаа. Тэгээд ээжийн тухай ярих их хэцүү байсан. Өдөрт нэг 1000 орчим хүнд лекц уншлаа гэж бодоход их эвгүй санагддаг болсон шүү дээ. Олон хүн ээжтэй хайртай нь үнэн, ээжийнхаа тухай сонсоод уйлдаг нь үнэн. Тэгээд тэднийг сонсох, тэднийг уйлж байгааг харах. Миний ойлгосноор Монгол улсад бүгдээрээ тийм шүү дээ. Зарим нэг хэсэг нь бол өсвөр насны дээр ээжтэйгээ ойлголцдоггүй юм билээ. Ихэнхдээ би ээжтэй уг ингэж хэлмээр санагддаг, ингэж ээжтэйг ярилцмаар санагддаг, ингэж ээжээсээ хайр хүсдэг, гэхдээ ээж намайг дандаа тэгдэг, надад хизээч итгэдэггүй ч гэдэг юм уу. Тэгж айгүйх ярддаг, тэрийг хараад би хэмзгэлсэн. Сүүлрэг бол би хүн ойлгохыг хараад ерөөсөө их хэцүү санагддаг болсон. Хамгийн гол нь өнөөдөр бид нэр амьдралын муу муухай арийн барааны тухай биш, их хүн гэдэг бол хэр агуу гүмбэ гэдэг тухай ярих нь зөв болов уу гэж би бодож байна. Би энд байгаа залуучуудаас нэг юм асуумаар байна л та. Одоо жишээ нь энэ нүдний шилтэй залуугаас асуумаар байна. Анхны хайртайгаа та хэзээ учирсан бэ гэж. Аа. 11 дэх ангитай. Гэж буруу хариулаад байгаа байхгүй юу? Тэгээд хүний хариултыг одоо өгөөсөх мөв бол та. Гэхдээ би өөрөө бодохдоо анхны хайр бол хүн эхийн хэвлэлд байхасаа л тэр анхны хайртай учирдаг гэж ойлгодог шүү дээ. Хүн эхийнхээ хэвлэлд бүрэлдээ 4-7 хоног буюу 4 нэдэл гэж ярьдаг тийм. 4 нэдэлтэй болгонд хүн сонсгол үүсчих эхэлдэг юм байна л да. Тэгээд ээжийнхээ эзэнтэйхтэй байнга л нэг эмэгтэй хүний уянгалаг тансаг хоолыг сонсоод дасаад идэг. Тэгээд ээжийнхээ хэвлэлээс төрөнгүүтэл өөрийн нэг эмэгтэй хүн ингээл илгэндээ наачаал ингэртэй тэрчээл ангир цагаа уурга шимүүлээл. Энэ орчлонгийн хамгийн зөөлөн дулаанаар харахыг хараад тэр эмэгтэй хүнд шууд дурлдаг юм байна л да. Тэгэхээр хүний анхны хайр бол хүний ээж байдаг гэж би ойлгодог. Хүүхдтэй хөвөлж байгаа эмэгтэй хүнийг та нар харсан баг тий. Хүүхдтэй ингээд хөвөлхтэй хүүхд рүүгээ маш их зөөлөн дулаанаар харж идэг. Энэ орчлонгийн хамгийн үзэсгэлэнтэй хүн хэмбэ гэвэл шууд л жирэмсэн эмэгтэй хүнийг хэлж болно. Хамгийн гоё биетэй, алхаа гисхэн нүртэл айгүй хөөрхөн, намдлаг, нүдний харц нэг зөөлхөн. Юу нэмэгтэй хүн их хүний төрхийг олоод ирэхээр хөвлийд бүхэл бүтэн хүний ертөнцийг бүтээгээд ирэхээр хамгийн дээд чанараараа хамгийн агуу тийм хайр бүх одоо бие организмаас нь ажиглагдчихэд гэж би боддог л доо. Хүүхдээ хөхүүлээд сууж байгаа их хүнийг харахад бол бид нар их хүнийх нь нүд рүү хардаг болохоос яг хүүхдийнх нь нүүр лөө харж нэг үздэг юм лээ. Нэг удаа би санамсаргүй нэг гоё хүүхд рүүгээ хараад энэ орчлонгийн хамгийн тансаг имийг хараад байгаа их чиг надад санагдал очиад энэ хөөх хүүхд байгаа бох гэж одоо тэр хүүхдийн өлгийтэй хүүхдийн нүрэлөө харсан чинь нөгөө тагнааны гажигтай уруулан сэтэрхий хүүхдээсэн шүү дээ. Тэгээ би тэр үед их эмзэгсэн л дээ. Яагаад эмзэгсэн хэр би энэ хүнийг агуу гоё юм харж гэнэ гэж бодсон чинь энэ хүүхдийн одоо хүн харахад бол эвгүй харагдаж байгаа тэр хүүхдийн юм. Гэхдээ ээжтэй бол тэр хүүхд тийм тэнгэрийн гүн шиг усын дагн шиг харагддаг. Тэгэд их хүн гэдэг үнэхээр агуу юм даа л гэж би бодсон. Багаагаасаа л ээжийнхээ ачааг хариулах юмсан гэж үлгэр зохиол янз янз ном судар дээрээс уншичаал хүүхэлдэйн кино үзэл тэрэндээ их ороод ээжийнхээ ачааг яаж хариулах вэ гэж ахтайгаа яриал. Би айлын 11 хүүхдийн 6-атхан л та яг голынх нь. Их олоолаа бочгонж өссөн. Би ч одоо 5 дугаар анги хүртлээр
ээж аваараа шинэ хувц сахуулж өмсч үзэв шүү дээ. Нөгөө ахихад хувцыг дамжуулаад өмсдөг тий. Тэгээд нэг удаа шүүдрийн туслаар цай чанж гэх юм бол ээжийн хаалцыг хариулдаг гэж нэг үлгэр дээр бичсэн бахаар нь за тав импта барил шүүдрийн ус цуглуулах гэж шарга морьтой хойшоо нэг одоо нөгөө дондог долмын хийд өгдөг тэр уулын тийш явлаа та. Тэгээд тэр бол бүтэхгүй мөлий. Зүгээр би шүүдрийн ус биш, цуглуулах биш. Миний хувц шал найтан болол тэр мод цаас гарч ирсэн л дээ. Нөгөө шүүдрийн ус цуглуулахын тулд мөлөж түүх хэстэй мөлий. Тэгэл ингээл дон дон гэл яваад одоо ерөөсөө тэр бүтэхгүй. Би бодсон шүү дээ. Миний хувц шал найтан болоод гарч ирээд ээжтэй загнуулж ирсэн би. Яга хувцаа нөргөө хайцсан гэд. Тэгээ би ойлаад байгаа мөртлөө би таны альцыг хариулах гэж шүүдрийн ус түгж байгаад хувцаа нь оргцсон гэж хэлж чадахгүй л тэгэл тэнцээ нэг 5 дугаар анги өгөхөд гацаад ойлаад сууж яснаа сандаг. Гэхдээ тийм сэтгэл ямагт байдаг. Одоо ингээд таая их ажлын үеэр ээжтэйгээ ч уулзах завгүй болцсон. Энэ бас нэг талаар их муухай. Хамгийн завгүй гэж ярьдаг хүмүүс ер нь юу ч хийдэггүй юм шиг байна. Тэгээд их ядраад ч юм уу хаяа ээжтэй очиод ээжийн хажууд суугаад цайг нуугаад тоол индэд ч юм уу нэг том залуу эрхлээ суух их гоё байдаг шүү дээ. Манай ээжийн намайг эрхлүүлэхдээ хийдэг нэг хамгийн гоё үйлдэл нь ингээл тав хорооныхоо өндгөр ингээд миний талгааг өөр дээрээ хөвтүүлчихэл майжиж өгдөг байхгүй. Тэр нь ингээл их сонин надад их айгүй хэрч хүчиг өгдөг л дээ. Би тэр зөвхөн тэр үйлдэлийг хийлэх юм бол ээжийнхээ үрийг дэрлээ л нэг зүгээр нүдэ айнаад монтаж хэрэв хоёрын хооронд хөвтөх дуртай. Дуучин камертоны болтын нэг дуу байдсан шүү дээ. Чамд зориулсан миний хайр их хүчтэй. Чамаг өөрөөсөө явуул чадхаар их хүчтэй гэж би энэ дууныг ерөөс ойлгодог байсан баг. Энэ та ягаад хайртай хүний өөрөөсөө явуулдаг байна гэж ингээл боддог байсан чинь үнэхээр хайр гэдэг бол агуу зүйл. Энийг их хүнээр бүр нарийн тодорхойлж болох юм шиг үлээ. Оросод нэг сонин үйл явдал болж исэн байдаг байхгүй юу? Нэг эмэгтэй хүн Оросын вокзал дээр хүүхдээ хөтлөж явж байгаад хүн тосх гэж явж байгаад хүүхэд нь вагоны дугуйроо сонирхож харж байгаад тэг хажуугаар нэг хүн өнгөрөхдөө санамсаргүй тэр хүүхдийг түлхээд тэг тэр хүүхэд вагоны дугуйн дор орцсон байдаг. Тэгэд биц тайруулаад газар дээр нь асварсан. Тэгэд нэг ч хүн ойртож очихгүй хүүхдийн цогц тэр вагоны дугуйн дор байгаад хад нэг ч хүн ойртож очихгүй мөртлөө вокзал дөрвөн хүн орилж чарлаа л ашхараал зогсоод байхад ганцхан тэр их хүн л хүүхдтэйгээ цогцсыг вагоны дугуйн дороос гаргаж авах гээд бүтэн вагоны төмөр толгойг орилж түлхсээр байгаад хөдлөгцсөн гэж орсууд ярьдаг байхгүй. Их хүн тийм их хүчтэй шүү дээ гэж. Би бол тийм юм яг хараагүй зүгээр сонин сэтгэл телевизээр л харж байсан л та. Гэхдээ би өөрөө их хүний хүчийг бол хахуу гэж бодоод байгаа. Эмхтэй хүн төрж байгаад хажууд нь их барьхын эмч нар байдаг тийм. Тэд нар ярьдаг байхгүй юу? Анх удаага төрж байгаа эмхтэй хүний хажууд ингээд их барих эмчилгээ хийгээд зогсохоор нэг сонин үйлдэл хийгээд байдаг гэж. Яа тийм ягсэн чинь нулимс нь гожвол, цус нь гожвол, хөлс нь гожж байгаа л арай гэж нэг юм ойлж ойлж байгаа л төрдөг. За зарим нь төрхийн өндөрлөөр нас ордог. Зарим нь хүүхэд нь бүтдгүү ч юм уу. Их хүн бол хутганы ирэн дээр төрдөг тий. Ингээд их хэр зэрэг гаргаж их мэгтэй хүүхдэд төрүүлдэг. Их өрөвдмөр. Тэгээд бас их агуу. Тэгээд хүүхэд нь арай гэж нэг юм төрөнгүүт их барих одоо ингээд хүүхдийн эхлээд гидсэн дээр нь гаргаж тавиад тэгээд хайч юмсаа авчгаад хүүгийн тастдаг байхгүй юу. Тэгэхээр яг энэ торгаа агшинд их сонин юм хийдэг гэж байгаа байхгүй их хүн. Хүүхдийн гидсэн дээр нь гаргаж тавьчихаар ингээд нөгөө хүүхд рүүгээ хараад уйлаад байдаг. Яагаад уйлаад байгаа гэж эмчнэрийг асуухаар өөдөөс нь ганцхан сонь хариулт өгдөг байгаа. Ээжийгээ санаад гэж. Яагаад миний дүү ээжийгээ сансан хэр миний ээж намайг төрүүлэхдээ ийм амар өвдсөн бэ гэж уйлдаг. Их хүн. Тэгэхээр эмэгтэй хүн миний бодлоор анхныхаа хүүхдийг төрүүлэхдээ ээжийнхээ тэр аимшигтай өвдөлтийг ээжийнхээ тэр аимшигтай их төсвөр төвчээрийг ээжийнхээ тэр өөрийнх нь төлөө хийсэн хамаг хүчтэй чадалтай нарийн нандин зүйлийг мэдэрдэг юм шиг байгаа. Зарим хүүхдэд би харамсдаг. Яагаад тэгэхээр над дээр одоо зөвлөгөө авах гал би ээжийнхээ ээжиг их ихтгийнхаа хорол дээр авчирхаас ичдэг. Манай ээж бус хүүхдийн ээж үуч шиг тийм гоё сайхан хувцастай биш, гоё царайлаг биш гэл яриад явж байгаа хүүхдүүдэд их харамсдаг шүү дээ. Зарим сургууль дээр лекц уншаа сууж хахад ээжийн тухай ярихад тэр сууж байгаа 500 хүүхэд дотроос гоцлоод бүр ойлж яхийн сонсоход амжиж байхгүй. Энэ тэнд ингээл арай ойлголт нь чанга. Тийм хүүхдүүд суудаг л да. Тэд нар бол ээж нь аль хэдийн бурхны оронд одсон ч байдаг юм уу тийм хүүхдүүд байдаг их өрөвдөлтөө. Тэд нар надаас би хүнд хайртай гэж хэлхийн анхаа
миний ээж аль хэдийн хорвоог орхисон шүү дээгээд ойлгохт надад хэцүү үед гэсэн би тэр хүүхдэд тэгж л хэлдэг. Өглөө болгон тэнгэр тургаж байгаа наран дээжтэй хайртай гэж хэлэхгүй юу? Орой болгон тэнгэр төгж байгаа одон дээжтэй хайртай гэж хэлэхгүй юу да? Надад тэг санагдтгий шүү дээ. Хүмүүс од харахаараа баярлдаг юм шиг. Цэлмэг өдр хүн од руу хараад их гүнзгий санаа алдаж байгаа ажиглалтад гэдэг надаа. Хүний амьдрал юу ч тохиолдож болно. Гэхдээ өнөөдөр төрцөн байгаа хүүхдүүд хүний орчлонд шороотос хөдөлгөөд амьд явж байгаа бүх хүн л ээжтэй баярлах ёстой гэж би боддог. Их хүний хайр, их хүний хүч гэдэг бол үнэхээр агуу юм шиг надад санагддаг. Би тэр ээжигээ голоод их эцгийн хурал дээр авчрахгүй байгаа хүүхдүүдэд юу гэж хэлдэг вөхөр? Чи яагаад авчрахгүй гэж асуухаар одоо миний ээж шүд түгүүч гэдэг юм уу? Эсвэл нүүр нь өрчих юм уухай хувцтай гэж хэлдэг. Энэ бол үнэхээр харамсмаар эмгэнэлтэй тайлбар. Заримд нь өрчгөр нүүртэй ч юм уу муухай хувцтай ч байхгүй. Тэр өнөөдөр ээжтэйгээ хамт байгаа хүүхд бол өөрийгөө энэ орчлонгийн номер нэг азтай хүнд тооцох хэрэгтэй юм шиг байгаа. Ээж маань ингээд гарын дээр их олон соривтой байхгүй. Тэгэл одоо 11 хүүхдэд хийж өгсөхгүй л ингээд хөрөгчнөөс хүлдүүм ах гаргаал хоол хийгээл хэрчиж байхдаа утга нь алтраад ч юм уу гарын нисгэцэн ч юм уу тэгэл миний ээж юм угаагаал гарын ивэршээд л тэр зах зээлийн хүнд үед одоо би ээжийгээ хөрөвддөг штэ. Миний ээж бол цах дээр ингээл цай зараад хүртэл бидний тийжээж исэн үе байдаг. Одоо хүүхдүүд нь бүгд тэрэм том болцгоосон бид нар хүүхдүүдээ зөв хүмүүжүүлсэн. Ээж ха гарыг харахаар одоо хүний хөксөн зарлуу гараас нь таньж болдог тий. Миний ээжийн гар их хөксөрсөн байдаг. Тэгэхээр би ээж ха гарыг хараад ээжээрээ бахархдаг. Ээжийнхээ хүчтэй өнгөж одддаг. Ээжийнхээ өрөвддөг. Ээжээрээ ачиг хариулах юмсан гэж боддог. Хаяа би лекц уншиж байгаа л гэрте ороод сэтгэлээр их унаал. Өнөөдөр миний лекцэн дээр тэтгэн хүн уйлаад л гээд ингээл нулимсаар арчаал өөр дээр нь анхандаа уйлдаг байлаа шүү дээ. Тэр надад хүмүүсийн уйлж байгаа хинзэг санагдаад. Тэнгүүд намайг лектор болсноос хойш миний ээж нэг ч удаа миний лекцэн сууж байгааг байхгүй юу. Тэгээ миний талгааг нэг майждгаараа майжж байгаа надад нэг юм хилдэг юм. Миний хөө заавал тийм муу ёрын ажил хийж яадаг гэж. Намайг их л муу ёрын ажил хийгээд яваад байна гэж боддөг юм шиг байна. Би тэгтээ шүүдрийн тусал цоглуулаад ээждээ цай чанж өгч чадаагүй ч гэсэн би Монголын маш олон мянган хүүхдүүдийг ээжд нь хайртай гэж хэлүүлж чадсан. Энэ бол миний амьд явсны гавья гэж би бодож өөрөө бахархаж явдаг. Энэ бол өнгөрөө зам биш. Зүгээр л ээжигээ хөтлөөд явж байгаа хүүхд их гоё харагддаг. Сайхан би өргөө кино театрт очиад өргөө кино театрын ажилчдад лекц өгсөн байхгүй юу? Гэтэл тэр дунд нэг ах надад тэгж хэлжээсэн. Миний дүү чиг сайхан ярьж байна, зөв ярьж байна. Би ингэж хэлмээр байна. Хүмүүс ээжигээ хөксөнийхэн дараа хайрладгийн штэ гэж надад хэлсэн. Надад энэ нь үнэн санагдсан. Гэхдээ би тийм биш байгаасай л гэж хүсэж байна. Нэрт яруу нарч очроотын таш балбараа гэсэн амьдтаа бие биенээ хайрл хүмүүсээ гэж агуу их философи үзэл бодлыг хэлсэн байдаг тий. Зарим октод хөвгүүд өрөөнд орж ирэл надаас зөвлөгөө авахтаа би нэг хөвгүүн дурлаад охин дурлаад тэр намайг тоохгүй хаягдаад гэж ярихад нь би өөдөөс нь их сонин зөвлөгөө өгдөн штэ. Чи ээжтэй 1000 удаа хайртай гэж хэлчихсэн үү гэж асуудаг. 1000 чараа хүрэхгүй байхаа яна 2-3 удаа л хэлсэн энэ төр гихтэн би бол өөдөөс нь тэгдэлтэй. Ээжтэй 1000 удаа хайртай гэж хэлж үзээгүй хүн ирээдүйн хандаа ч юм уу найз охиндоо найз сөгөндөө 1 сая удаа хэлээд ч тэр нь худлаа байдаг гэж би хэлдэг. Бид нар хайртай гэдэг үгийг хүнд хэлж сурахтаа эхлээд ээж дээрээ дадлах хийх ёстой юм шиг байна. Үнэнгээсээ ярьж тийм үү? Яагаад би ингэж хэлж чинь нөхөр энэ их сонирхолтой. Лекцэн дээр ингээд лекц уншиж байгаад ээжтэй хайртай гэж хэлээрэй гэдэг хүүхдүүдийг явуулахаар маргааш нэрэд айгуу сонин сонин хариулт хэлж ирдэг байхгүй. Би яг ээжтэй хийж хайртай гэж хэлэхгүй гээл. Яасан гээл тэгэхээр өчтөр намайг ээжтэй хайртай гэж хэлсэн чинь ээж өөдөөс харж харжснаа надаа мөнгө байхгүй шүү гэсэн гээл. Үгүй ягаад тэгж байгаа ээж чинь хэрэг. Мэдгүй би урд нь ээжээсээ ээжтэй хайртай гэж хэлэхтэй ч юм уу дандаа ямар нэг байдлаар ээжийгээ зөөлж хайртай гэж одлаа үний хэлж мөнгө авдаг байсан ч юм уу те. Эсвэл нэг оройтойд гадуур тоглож байгаад гэртээ арихтаа ээжийг арай зөөлөх маягтайгаар хайртай гэж зүгээр хэлдэг байсан ч юм уу. Баян онгорт намайг лекц уншиж авчиад нэг хүүхд төр уйлаад ирж ирсэн. Яасан гэсэн чинь ээж намайг хайртай гэдээ хэлсэн чинь сохтуу байгаа мөн гэсэн гэдэг. Яагаад хүмүүс ингэж байна вэ гэхээр энэ нь хэмзгэлтэй. Баруунд болвол ээжтэй өглөө хичээлдээ явахтаа ч юм уу хайртай гэдээ үнсдэг.
өглөөний цай амттай байлаа ч гэдэм юм уу. Энэ нь гэр бүлдэх нандаа хайрцаа бий болгодог юм шиг байгаа. Харин монголчууд бол тийм биш. Монголчууд жилдээ ганц удаа Мартин амьнарч юм. Ээжтэй хайртай гэж хэлдэг гэж магадгүй тий. Энэ химигнэлтэй. Муухай. Би тэгэхээр монголчуудыг бити тийм байгаасай. Хайртай гэдэг үг хамгийн олон удаа ээж авдаа л хүн хэлж яах юм бол энэ их зөв зүйл. Ингээд сурцсан бол ирээдүйд өөрийнх нь нүр хөхөт хүртэл өөрт нь ингэж хэлдэг л тийм яс суртахуун суралцгаах гэж би боддог штеп. Зовх цагт гэртээ харих зам хамгийн тод гэрэлтэй гэдэг үг байт юм лээ. Тэгээд миний бодлоор зовлон гэдэг бол хүн ямар нэг юмны өмнө чадлаггүй болохыг хэлдэг баг. Тэгээд ямар нэг юм дээр л хүлээд ямар нэг юмны өмнө чадлаггүй болохоор хүн яад хөхөр яаж тайвширдаг вэ гэхээр өөр ямар нэг юм зүйлийг дээрлэгчиж ч юм уу тайвширдаг юм шиг байгаа юм л та. Тэгээд өөрт нь дээрлэх үлдэг юм хаана байдг хөхөр гэрт нь байдаг. Тэр хүнийг ээж гэж нэрлдэг тий. Тэгэхээр их хүн гэдэг бол үг даадаг, зовлон даадаг. Өөр хөхтэй гадлаа юу ч хийхээс боцдоггүй. 407 хорих эмэгтэйчүүдийн хорих анги дээр очиод л хүн алдсан, хүрээ талцсан л гээл 9 шидийн нэртэй ихчүүд байдаг. Гэхдээ зарминтай нь ярилцаад үзэхээр ихэнх нь өр хүүхдийн гадлаа юм хийсэн бид. Буруудах харахгүй юм да. Им нохоо хүртэл гөлгөө харамлаад хүн хацдаг. Тэр нохог буруудах харах байхгүй шүү дээ. Их хүн бол өр хүүхдийн гадлаа юу ч хийхээс буцсахгүй. Амиа тавхаас ч буцсахгүй. Зарим лекцэн дээр асуудаг байхгүй. За энэ дотор хулгай ээжээсээ ээжтэй хүүхд байна уу гэж асуухаар бүгд би энэ лүгэ хараад нэг ч гараа өргөхгүй. Би ганцаараа гараа өргөцдөг байхгүй. Чи лаха таны ээж хулгайч юм уу гэдгээр хулгайч гэдэг юм. Яагаад гэдгээр манай ээж надад чихэр айлын тавган дээр сэмэрх авчихсан гэж. Би тэгж үзээгүй их хүн байдгүй байх гэж боддөг юм шиг. Хүнд хитсэн үе тохиолдоод 90 оны үед хитсэн байсан өлсгөлн тэ. Монголд хүмүүст мөнгө байдаг байсан мөртлөө дэлгүүрийн лангуу хов хоосон тэнд дэр давснаас өөр юм байдгүй байх үед би хөөхтэйсэн. Тэр үед хөөхтэй тижигхэд олон эмэгтэй унлагаа хийжсэн баг. Ер нь хөөхтэй чихэр одоо айлын тавган дээр айл тавхтай чихэр тавиад хөхд өөрөө нёгийг авч амандаа өнгөхөөсөө илүү хөөхтэй авч хармаалж исэн л тэр шинж их хүндэл байдаг бах та гэж би боддог. Тэгээ телевиз үзэн суугаа энэ сайхан нэвтрүүлгийг үзэн сууж байгаа хүүхдүүдээс нэг зүйлийг хүсмээр байгаа. Та нар өнөөдөр ээжтэй очиод хайртай гэж хэлээрэй гэж. Яагаад тэгэхээр би ээжийнхээ хоёр гараа сатгахじゃгаад тэгээд нүд рүү нэгцэлж харжгаад тий. Хүний үнэн сэтгэлийн үг гэдэг бол гарын дулаанаар гарын дулаанаа дамжиж нүдний харцаар нүдний харц руу тэр хайлан дамжиж тий. Ингижиж хилэгдэх ёстой гэж боддог л тоо. Тэгээд ээжтэй хайртай гэж хэлэхдээ торгон акшнд ээжтэй ээжээ би таны хязгааргүй хайртай. Таныг гомдоож исэн бол уучлаарай. Би таны хаачийг хариулах гэж сайн хүн болох болно гэж хэлээд ээжийнхээ баруун хазар дээр үнсээд тэгээд цаашаа очиод өөр юм хийх хэрэгтэй. Ээж рүүгээ харж ирөөсөө болтгүй. Их сонирхолтой. Ягаад гэхээр ээжтэй хайртай гэж хэлээд өөдөөс нь хараалахаар ээж юу хийхээ мэдхгүй болчихдог байхгүй юм. Ингээд нэг тийм сони юм билээ. Зүгээр ээжтэй тэгж хилчээд харц буруулаад цааш очиод аягаа угаадаг ч юм уу хичээлийн идэх ч юм уу суухаар энэ юу гэсэн үг вэ? Ээжгээ ганцаараа ингэ орхих хэвээр гэсэн үг байхгүй да. Зарим ээж нар нойлын хөрөөр яваад орчдөг. Тинч өвөлөд иддэг. Зарим ээж нар юу ч дуурахгүй ингээд доош хараа гөлрөө суучдаг. Зарим нь өвөлж иддэг. Тэгээ би боддөг байхгүй. Энэ ямар учиртай нулимс юм бэ? Миний ээж яагаад өвлөд байгаа юм бэ гэж бодохоор өнгөрснөөс өнөөдрийг хүртэл ганцхан миний төлөө үүлээ үзэн зүтгэж зүтгэчээд өнөөдөр миний амнаас хүсэн хүлээж ийсэн тэр сайхан үгээ сонсоод тэгээ баярлаад баярлсандаа уйлж байгаа юм тэр юм билээ л дээ. Тэгээд чамд баярлсан сэтгэлээ яаж илэрхийлэх үү гэхээр би телевиз үзэж байгаа залуучуудтай хэлэхэд өнөөөрөө чамд энэ орчлонгийн хамгийн амттай хоолыг хамгийн амттай цайг чамд чамж өгч л энийг илэрхийлэх баг. Яагаад тэгэхээр би ээжийнхаа хийсэн хоолыг энэ орчлонгийн хамгийн амттай нь гэж боддог. Цовтагаар хийсэн байсан ч гэсэн хамгийн муу материалаар хийсэн байсан ч гэсэн миний ээж надад зориулж хийж өгсөн хоолн дотор миний ээж намайг хийгээд өгсөн цайн дотор миний ээж намайг сэтгэл хайр бүхэлдээ шингэсэн байдаг болохоор л магадгүй тэр хоол тэр цайн тийм амттай байдаг болоо та гэж би боддог. Ээжийнхаа хийж өгсөн хоолыг хичнээн затгалан байсан ч гэсэн аяганд нь үлдээхгүй гэж
дуустал нь эдхийг л боддог доо. Тэгээд ээж чинь их баярлах бах, энэ сайхан баяр одоо удахгүй олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр болох гэж байна. Тэгээд ээжтэй яаж хайртай гэж хэлэх гэж байна да залуучуудаа гэж асуумаар байна. Тэгээд хариулт нь өөрсдөнд нь үлдэнээс. Хамгийн сайхан бол ээжийгээ хөтлөөд явах их сайхан. Би 6 настай байх үеэ санддаг. Их төлхөр дотор ээжигээ дагаж явж байгаад ийтэж юм харж байгаад тэгээд өөр хүн дагаад төрцөө. Тэгээд би багыл миний амьдрал дуусчих юм шиг надад санагдаад их төлхөрийн 3 давхар дүүрэн орилж ирсэн санддаг. Одоо манай ээж телевиз үзчихэж байгаа бол би тэр үед их айсан. Ихдээ дараа нь сонсоод байхад миний ээж надаас илүү айсан юм билээ. Эхийн тухай яасан чинь нэг сонин санагдаад сэтгэл хөдлөөдж байгаа юм шиг болоод байгаа чинь. Ямар ч байсан ээжтэй хайртай гэж боломж олдсон дээр нь хэлмээр энэ би залуучуудаа би телевизээр эфир намайг ингээд энэ нэвтрүүлгийн хамт олон найруулагч нуран бүтээлчд нь өрссөн энэ сууж байгаа залуучууд энэ кофе шопт миний яриаг сонсоод сууж байгаа би гэрчтэйгэр хэлчихээ ээжтэй хайртай шүү гэд хэлчихээ та нараас надтай адилхан яг энэ өдөр энэ цаг мөчөд жаргалтай амьдрал гэж байдгүй гэсэн жаргалтай хорон мөчөл гэж байдгийн гэсэн өнөөдөр нэг хорон мөчийг ч гэсэн ээжтэй хамт өнгөрөөгөр гэж хүсмээр байна. Би их сони юм ярмаар байгаа. Хүмүүс уулзах гэдгийг тааралдахтай амдуурдаг. Одоо эн чинь ирээд суудсан байгаа залуучууд өглөө ээжтэйгээ уулзсан гэж бодоо сувж хийж магадгүй л дээ. Та бол ээжтэйгээ өглөө тааралдсан байх гэж би хэлмээр. Ээж сайн уу сайхан амарснуу би өглөө нэг нэвтрүүлэх торох хэвчээ тий. Намайг тэдэн цагт найруулагч чинь тэр одоо кофе шоп дээр бэлэн байгаараа гэсэн гээл ингээл яарцхаагаал гараад явсан. Зарим нь одоо кафе шопынхаа үүдэн таалгаа онгойлгож чадахгүй ингээд зогсож байгаа нь би онгойлгож хүртэл өгсөн тий. Гэтэл ээжтэйгээ зүгээр энэ бол тааралдаж байгаа л хэрэг байх гэж би боддог шүү дээ. Харин ээжтэйгээ уулзна гэдэг бол миний бодлоор гэтээ миний бодол шүү. Бүх юмыг чийл ах тулгаж яах гэж бас бодоод хэрэггүй. Уулзах гэдэг бол миний бодлоор хамгийн сүлд хизээ хэдэн сарын хэдний өмнө хэдэн жилийн өмнө ч үт юм уу. Нэг удаа өөрийнхөө зовлон ээжтэй ялцаач биш тий. Ээжийнхаа зовлонг ойлгоод нэг удаа ээжийгээ тэрж инкрилж хайрлж аргацснаа хүмүүс нэг санддгүй юм шиг үл ээжийнхаа ингэрт наалдаад ээжийг эхлүүлээд тэрээд аргадах бол их сонир мэдрэмжийг хүнд өгдөг юм хэлээ л дээ. Тэгээ энийг би уулзалт гэж нэрлэх дуртай. Сая манай холбоо 3000 гаруй ээжүүдийн нэм судалгаа хийсэн байхгүй юу? Та сэтгэлээр унсан юм уу? Баярлсан үедээ хүүхдээсээ юуг хамгийн хүсдэг вэ гэж асуухад их сонио хариулт ихийнх нь өгсөн бидгийг 80 орчим хувь нь хүүхдээ тэмрээд үнсхийг л хүсдэг штеп гэж хөрвдмөр хариулт байгааз. Тэр чинь таны хүүхд чтэй та дуртай үедээ хүүхдээ үнсэж болно тэмэрч болно штеп. Тэр чинь таны л хүүхд юм чинь гэж хариулахад манай хүүхд томрох тус манадад үнсүүлэх нь цөөрж байгаа гэж хэлсэн бидг. Энэ химигнэлтэй хариулт шиг санагдсан штеп. Зарим ээжүүд би хүүхдээ яагаад байгааг ойлгохгүй. Миний хүүхэд надаас их нууцлаг зүгээр л нэг юм хаалттай. Миний дунд ингээ хан хэрэн бариа тоосог өртсөн юм шиг тийм л хүн болчихлоо. Хүүхдүүд юм жоохон байхдаа памперс үгүй явж байхдаа миний гарт миний ингэрт тэврүүлээд миний хөхийг идээд явж байхдаа их амар байж дээ. Одоо бол би хүүхдээ хаана явж байгааг ойлгохоо боллоо. Юу нуугаад байгаа хинт хайртай болсноос надад хэлэхгүй байна. Ер нь бол өнөөдрийн нийгэмд өсвөр насныхын дутагдaltaй нэг талын хэлэхэд ээж аваасаа хөндөрдөг. Тэд нар найз нөхдөдөө их дотн байдаг. Тэгээ өөрийгөө хамгийн их харилдаг тэр хүмүүсээс аяга олон зүйлийг нуудаг нь эргээд тэр хүүхдүүдийг маш эвгүй байдалд оруулдаг. Тэгээд хүмүүс дандаа ээжтэй хайртай гэж хэлэхээс хоошоо суудаг юм шиг санагддаг ш надад. Өнөөдөр очи хайртай гэж хэлээрэй гэдээ гуйхаар зарим нь маргааш хэлий, нөгөө төр хэлий, мартин анаар хэлий, их хурсын баяраар хэлий ч гэдэм үү. Нөгөө үгээ хоошин тавиа л гэдэг. Ингээд хоошин тавьсаар байгаад муухайгаар ярихад нэг л өглөөс ирэхэд орчлонгийн нар бүрхэд явчихдаг. Нэг л өглөөс ирэхэд хүн яг л хүмэрсэн тогооны дор амьдарч байгаа юм шиг тэгэж хав харанхуу мэдрэмж төрдөг. Нэг л өглөөс ирээд хүн ээжээ гэж хичнээн чанга хашгараад хүнд ээж нь ирэхээргүй хол явсан байдаг гэж би боддог. Ягаад тэгэхээр би олон найзынхаа олон хуурай ахагч нарынхаа олон таньдаг хүнийхээ хамгийн дотны хүн болох ээжийнх нь одоо эцсийн замд нүдэх ёслолын арга хэмжээнд оролцчихлээс
Хүмүүс хүүтэн чулууд ирлээд уулахаа над эвгүй харагдаад идэх юм. Тэгээд би амьдтаа бивийн хайр гэдэг энэ үгийг эрхэн болгоод амьд байхад нь лээжтэй энэ үгийг байнга хэлж ивэл үгснийхэн дараа харамсах зүйлгүй амьдрна гэж би боддөг шүү дээ. Дуучин долгор их чинь нэг дуу байдаг үсттэй. Аргалд явсан ээжи минь та арайд энэ дуудлаа шүү дээ. Ахтай цаг нь санаан сансаар амьдрчил явандаа мөхөөчин. Ээжи минь ээж минь энэ эрэлтэд тэнгэр мэнэ эргээд ирэх тань болоогүй юм уу? Би ийм дулаал хүн хүүтэн чулууд ирлээд уйлаад суугаасаа гэж огт хүсдэггүй. Тийм болохоор л хүмүүс ээжтэй хайртай гэж хэлэх ёстой. Бурхан хүнийг энэ орчлонгоос явахт нь ганцхан зүйлийг асуудаг гэсэн. Там дунгаах уу, деваачнд явуулах уу гэдгийг тэр үгний хариултаар шийддэг юм гэсэн. Би зүгээр нэг номон дээрээ сонсч байсан юм. Хэр баян байв гэж биш. Хэдэн хүний дийлж ив. Хэдэн охин дурлуулж, хэдэн залуу дурлуулж хайж ивч гэдэг юм уу, тэгэж биш. Хайрлж чаддаг байсан уу гэж асуудаг юм гэсэн. Тэр үед нь залуучууд энэ орчин дээр амьдарч байгаа хүмүүс хэлэх хөөхтэй байгаасай. Нэрвэ чи хайрлж чаддаг хүмүүн үү? Бид нэр хамгийн их өөрийгөө хайрлж исэн хүнээс л хариуг нь өрж тэр хүнийг хайрлсан сэтгэлээр хандаж л тэрийг нотлох ёстой гэж би боддог тоо. Тэгээд ээж нар бол үнэхээр агуу хүмүүс. Бид нар бол хайрыг ээжээс л мэдэрдэг. Зүгээр жижигхэн жишээ ярихад жилдээ 3600 орчим гэр бүл хуулиар гэрлэлтийн баталгаагаас халагдаг гэсэн судалгааг сая гаргасан байт юм л да. 600 гаруй гэр бүл. Энэний цаана магадгүй 5-600 хүүхэд өнчирч байгаа байхгүй юу? Өнөөдөр гэр бүлийн харьцаа тийм докторгүй болцсон юм. Өнгөрсөн жил хамгийн олон буюу Монголын түүхэнд 3600 гэр бүл гэрлэлтээ хуулиар баталгаагаас халагдаж байгаа байхгүй юу? Тэгээд ихэнх хүүхдүүд ээжтэйгээ л үлддэг. Ээж амьдралын хатуу утг нуруундаа үрж явдаг. Би аав нарыг буруутгах гэж байгаа юм биш. Тэгээд өнөөдөр 10 жилийн сургуулиуд дээр ингээл 6 настай хүүхдүүд сургуульд орсон байгаа тий. Тэдний эцэг өхийн урал дээр очиж лекц уншихад тэдний ээж аав нар өөрсдөө нялх хүүхдтэй байхгүй. Өөрсдөө ээж аваасаа тустай гараагүй. Тэгээл тэдний хин өсөж ийн хэрэг нөгөө л имээ нөхөрх юм та. Хүн өсөхдөө имээгээ хормоодож ээжигээ дийлэмдэж өсдөг гэж үг гэдэг байхгүй. Тэгэл имэйл ч хэрцсэн нөгөө нэг 6 настай хүнд гараад ичдэг. Тэгэл тэнд би славала шэйлээ гэл ингээл явахт нь имэйл явж идэг. Таныг ээж болоход таны ээж таны хүүхдийг өсгөн. Анхны хоёр хүүхдээ чи. Тэгэл ээж юм нэ ээж те. Энэ олон ихчүүд одоо гавьяд Эрдэнэтийн нон дээр гэдэг чинь орчлонгийн сайхан хүүхнүүд ээжийн ээжийн ээжүүд гэж. Тэгэд би энэ олон мянган ээжүүдэд бүгдээрэнд нь ата баярын мэндийг дахин дахин хүргэмээр байгаамаа. Их хүн гэдэг бол үнэхээр агуу, их хүн гэдэг бол үнэхээр агуу хүчтэй. Тэгээд өнөөдөр ээжтэй хайртай гэж хэлэхдээ бас их зүг ойлгуулж хэлэхгүй бол болохгүй юм шиг байна. Баг нуурт намайг гүн галуутай гэдэг зохицуулалт сургууль дээр лекц уншаа явьж хагаад нэг хүүхэд ээ ингээд лекцэн дээр уйлаад сууж яснаа л ээжтэй мессежээр хайртай гэж хэлэхгүй юу? Би яг хараа л байсан. Гэсэн чинь 20 минутын дараа ээж нь сургууль дээр давхгаал ороод ирэхгүй юу? Яасан бэ та гэсэн чинь мэдгүй яг тийм сонь амиа орж өгөх гэж байгаа юм шиг сонин мессеж ирсэн гэл. Би ээжүүдэд ч гэсэн хандаж хэлэхэд хүүхдтэй итгэх хэрэгтэй. Хайртай гэж хэлэхэр намайг орж өгөх гэж байна гэж бодно гэдэг бол бас нэг талаар их аюултай л да. Тэгээд Мартин 8-ны өдөр бол их гоё өдөр байдаг шүү дээ. Би энэ өдөр бас ганцхан ээжийн тухай ярмаар байгаа. Өнөөдөр галт тогоонд хормогч зүгээд зогсох бүх хэрэгтэй үнд бас баярлаа гэж хэлмээр байгаа. Яагаад тэгэхэр эмэгтэйчүүд өөрсдийнхөө баяраар аягүй сайхан баярлдаг. Өнөөдөр Мартин Амнер та бүхэн гудамжинд гараад үзээрэй. Танд хамгийн их баяр жаргалтай мэдрэмжүүд төрн. Ягаад гэхээр гудамжаар дүүрэн торт байлсан, цэцэг байлсан, өөрийнхөө найз охинд, ээжтэй, эмээтэй, тийм үе охин дүүдээ, ихчтэй бэлэг байлсан, ирчүүд аягүй харагддаг нэг
гоё үйлдэлтэй сайхан санагддаг. Тэгээд энэ өдрөл эрэхтэй хүн болгон гал тогоонд хормогч зүгээ зогсдог тий. Эрэхтэй хүн тэр болгон хоол хийдгүү мөртлөө энэ өдөр хоол хийхээр тэр хийсэн хоол бол маш амттай хоол байдаг. Тэгэж ярих юм бол үсгүүчүүдээ энэ орчлон ингээм хамгийн номер 1 тоогоч эрэхтэй хүн л байдаг шүү дээ. Аудын хийсэн хоол бол хамгийн сайхан амттай байдаг. Тэгээ Мартин 8-ны ширээний хоймрыг одоо дүүргэх тэр сайхан хоол бол Аудын маань хоол. Ах нарын маань хоол тий. Өвөгийн маань хоол байх болно. Тэд нартай бас хариуд нь хайртай гэж хэлж, тэднийг хайрлаж хүндэлж яваарэ. Ер нь би эмэгтэй хүнд хандаж хэлэхэд ирчүүдийг жоох ялах гээд байна уу юу гэж. Наргааны 80% үнэн байдаг тий. Одоо би бас хэрэгтэй хөдөлгчтэйг нийлж чагаад ярьчмаар. Яагаад тэр надад нэг имижиг санагддаг юм байдаг байхгүй. Мартин амны баярын дараа тэрнээс 13 хоногийн дараа цэргийн баяр болдог байхгүй. Мартин амар дэлгүр хоршоо фиг дүүрэн байсан мөртлөө цэргийн баяр хов хоосон шах байдаг байхгүй. Хаяа энэ тэндэг сохтуу орилж хашхаас эрэхтэн юм явж идэг. Тэгээд би юу гэж хэлэх гээд байна вөхөр. Ээж, аав хоёр бол хоёулаа л ээ үсгээр эхэлдэг. Их шиг үсэг тий. Үр хөвгттэй бол энэ бол хоёулаа зөөлрүүлсэн утга байдаг. Хүн болгоны нэрний өмнө нэг үсэг байдаг. Энэ бол аавын нэрний үсэг. Миний хамгийн их шүлгийг унших дуртай нэрт яранаш цоодлын холон найрагч. Аава би таны хазгаалгаж болохгүй титэмшиг нэрээр овгөлсөн. Халуун зүрхний чинь уйрал хайр, гунигийн чинь хүртэл өвлсөн. Өргөстэй орчлонд өдрөөд уйлж суухтаа хүртөлгийг минь сэлсэн аавтай болохоор амьд явж чаддаг аа гэсэн шүлгийн мөрүүд бас их сэтгэлд хоногшиж үлдсэн байдаг. Би ягаад эмэгтэй хүний тухай ярих үүрэгтэй найрлагчаас тийм даалгавар авсан мөртлөө аавын тухай яриад байна вөхөр. Яагаад вэ гэвэл би эмэгтэй хүн эцэгтэй илүү өрөм байдаг гэж боддог. Телевизүүдээ сууж байгаа удахгүй баярлах гэж байгаа эмэгтэй хүн болгон лаавтай хайртай байдаг баг. Охтууд аавг бол яанда. Аав байхгүй бол балар нь штэ. Манай эмэгтэйд үйлдэг байхгүй. Аавыг байхгүйгээр тог тасрах аймаар байдаг гэж. Ширээнийхээ голд ганцхан шиглаа асаачаад аавыгаа хүлээгээ л ээжтэйгээ тэгэл ширээ тойроо сууж байхад яг орон дороос мангас гарч ирэх гэж байгаа юм шиг мэдрэмж төрөөд. Аав ороод ирэхэр л ихсэх юм гэр дүүрээд явчихдаг штэ тий. Тэгэл аавыг дуугархаар хашгирахаар ч юм уу. Нэг л их сонь таатай мэдрэмж төрөөд би их тайван унтдаг. Хүүхэд байхдаа тэгжсэн санадаг. Эмэгтэй хүн аавдаа илүү хайртай байдаг штэ. Тэгэхэр би эмэгтэй хүнд юу гэж хэлэх гээд аавын тухай эрэгтэй хүний тухай ярьсан байх хэр. Өнөөдөр хоёр хүүхэдтэй эмэгтэй хүн байлаа гэж бодоход би тэр хүнд гурван хүүхэдтэй та гэж хэлнэ. А гурван хүүхэдтэй эмэгтэй хүн байлаа гэж бодоход та дөрөв хүүхэдтэй шүү гэж би хэлнэ. Ягаад тэгэхэр эрэгтэй хүнийг хүүхдийн тоонд оруулж явах хэрэгтэй. Эрэгтэй хүүхдтэйг адилхан. Адилхан гэдгийг би нотлоод өгсөн ч болно. Та өнөөдөр гэртээ хараад зурагтныхаа өмнө хоолоо хүлээгээ сууж байгаа хүүхэлтэй кино үзэн сууж байгаа аавыгаа харахгүй юу? Яг хүүхдэд мөөл ингэ. Тэгээд эрэгтэй хүн тоглоомонд асар их дуртай байдаг аахгүй бүр ингэ. Одоо энэ PC-нд дондож байгаа ч гэдэг юм уу тийм хүүхд дандаа л их их эрэгтэй хүүхдүүд хэдэн шүү дээ тий. Тэгээд эрэгтэй хүн ерөөс тоглож байвал стрессэнд тайлэгдчихэйдэг байхгүй. Нөгөө хүүхдтэй ижилхэн шинч чанарууд их давмгай байдаг. Тэгэхээр аавыгаа жаргалтай байхыг хүсэж байгаа бол аавтайгаа хамт тоглох хэрэгтэй. Телевиз үзэн суугаа нийт Монголын эхчүүдэд бүгдээрэнд нь олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг таны баярын мэндийг хүргэмээр байна. Бүхэл бүтэн хүний ертөнцийг хөвлөлтөд хийж авдаг энэ агуу хүнийг их хүн гэдэг юм аа. Энэ агуу хүнийг хайрлаж чадаагүй хүн энэ агуу хүнийг хайрлах тухай нэг ч удаа бодож үзээгүй хүн бол хизээч хүн гэдэг мөс чанараа мөн чанараа хадгалж хизээч чадахгүй юм баг гэж би боддог. Тэгээд эйжент тухай ярих их сайхан байна. Тэгээд маш их баярлалаа.